Сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг. Хөгшин залуу хүүхэд томчууд эрэгтэй эмэгтэй ялгаагүй өдөр бүр цаг минут тутамд сэтгэл зүйн мэдрэмж асуудлуудтай тулгарч байдаг. Гагц хүү түүнийг мэдрэх, илэрхийлэх, цэгцлэх арга ухаан чадвар чухал юм. Сэтгэлээ удирдах дадал чадвартай болоход сэтгэлийн дархлаа нэвтрүүлэг танд туслана. Юуны өмнө бидний урилгыг хүлээн авч ирсэн танд баярлалаа. Энэ өдрийн мэндийг хүргэе. За, та бүхэнд бас энэ өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Тавтай ирэн бас ярилцах сэдв өнөөдөр нойрны эмгэг гэдэг одоо зүйлийн талаар бас ярилцаж үзэгч сонсогчид та мэдээлэл зөвлөгөө хүргэх юм байнамаа. Тэгэхээр нойрны эмгэгийг ярихаас өмнө та эхлээд нойр гэж ер нь юу юм бэ те? Одоо нойр хүний амьдралд ер нь яг ямар одоо үүрэгтэй, ямар зүйл юм бэ гэдгийг эхлээд тодорхойлж тайлбарлаж өгөөч. За нойр гэдэг бол одоо хүний амин чухал физиологийн хэрэгцээнүүд гэж байдаг. Тэрний нэг бол нойр байдаг. За хоол бол хүн хоолгүйгээр явж чадахгүй та яг адилхан нойр бол одоо яг тийм хэмжээний одоо амин чухал одоо хэрэгцээндүүдний нэг байдаг. За нойр гэдэг бол ерөнхийдөө уурга тархины одоо унтаа байдал бөгөөд ухамсар тухайнгүй байдал шилжээд тэгэхээр гаднаас одоо тэр уурга тархинд өгч байгаа тэр одоо цочруулыг баг одоо мэдэрч хүлээж авч байгаа тэр одоо байдлыг бол ерөнхийдөө физиологийн ажиллагааг бол нойр гэж хэлдэг. Ерөнхийдөө хүн бол одоо юу амьдралын түвшинд 3/1 буюу 28.3 жилиг бол одоо унтаж өнгөрөөдөг гэж одоо үздэг. Нойр бол хэд хэд ач холбогдолтой байгаа. За хамгийн нэгдүгээр нь болохоор нойр гэдэг бол бие махбодын болон сэтгцийн одоо эрүүл мэндийн гол түлхүүр болж өгдөг. За хоёрдугаар нь болохоор нойр болохоор нойрны төлөвлөгчтэйгээр хүний одоо юу ийдэс одоо нөхөн сэргээгдэж энерги ирч хүчээр бол хангагдаж байдаг. Инснэрэ хүн бол одоо ирч хүчтэй цоглог ажлын бүтэмжтэй ингэж одоо бүтэмжийг бий болгож өгдөг зүйл байгаа. За дараагийн дугаарт нь болохоор нойрны ач холбогдол гэх юм бол жингээ барихад тусалдаг. Хэрвээ одоо нойр удаан байгаад байх юм бол мань өөрөө одоо тархалтыг бий болгож цаашаа зүрхсэтгэн систем эмгийг одоо эмгээр өгдөх юм эрсдлийг бий болгодог байгаа. За мөн одоо нойрны нэг ач холбогдол нь юм бол одоо дархлааны системийг одоо идэвхжүүлж өгдөг. Инснэр одоо хүнийг одоо дархлааг сайжруулж өгснөрөө аливаа нэг өвчин эмгээс өгдөх эрсдлийг бол одоо басгаж өгдөг. За мөн одоо нойрны ач холбогдол гэх юм бол одоо хавдраар өгдөг, хавдар хүчнөр өгдөх эрсдлийг бууруулж өгдөг. За гих мэдчлэн ийм одоо олон талын одоо ач холбогдолтой байдаг учраас хүнд бол зайлшгүй нойр гэдэг юм бол чухал хэрэгцээтэй байдаг. Хэвийн нойр гэж одоо тий хитэн цагийг одоо хідээс хідэн цагийн хооронд унтахыг ер нь хэвийн нойр гэж үздэг юм бэ. Хүүхэд, нарийн хүүхэд бол хоногт 22 цаг унтах ёстой. За, ахмад насны одоо хүмүүс болохоор хоногт 4-5 цаг. За, насанд хүрсэн хүмүүс болохоор хоногт одоо 6-8 цаг унтчих юм бол одоо энэ хэвийн одоо нойрсолтой байна гэж үздэг. Хамгийн гол нь одоо өглөө босч ирэхэд нойр хэвийн байгааг нэг гол шинж нь өглөө босч ирэхэд одоо нойрондоо хансан тэгээд ямар нэг одоо бие сайхан амарсан гэсэн юм мэдрэмжийг авах нь одоо чухал байдаг. Хэдийгээр унтаад байгаа хэрнээс одоо өглөө босч ирэхэд ямар ч нойрондоо хансан мэдрэмж байхгүй бие амарсан ийм шинжгүй байх юм бол энэ бол өөрөө одоо нойрны бас одоо асуудалтай байна гэсэн үг. Маш олон эрсдлээс нойр өөрөө одоо урдчлан сэргийлдэг гэдэг зүйлийг бол би таны араас ойлголоо. Тэгэхээр дараагийн зүйл маань нойрны эмгэг. Нойрны эмгэг гэж тэгвэл юу хэлээд байгаа юм бэ те? Нойрны эмгэгт одоо ямар ямар зүйлсийг багтааж авч үзтэг юм бэ? За, нөгөө нойрны өөрчлөлт бай нойрны эмгэг нь болохоор ерөнхийдөө одоо биеэр даасан өвчний шинжээр болон эсвэл одоо бие сэтгцийн одоо бусад олон өвчнүүдийн үе ямар нэгэн үед илэрх шинж тэмдэг байдлаар одоо гарч ирдэг байгаа. За биеэр даасан өвчин гэх юм бол өвчний олонсын 10 дугаар ангилалд бол F51 гэж оншилдаг. Манай сэтгцийн нэг судлалын практик. За мөн одоо бусад одоо сэтгцийн болон биеийн янз бүрийн өвчнүүдийн үед болохоор бас ёо нойр хөдлөл бол нэг нойрны өвчлөлтөөр нэг шинж тэмдэг болж гарч ирдэг байгаа. За нойр хөдлөл маань одоо гэдэг бол өөрөө одоо тухайн хүн хангалттай нойр авч чадахгүйгаас болоод үүсэж байгаа. За энэ маань дотроо бол одоо 3 юм хэлбэртэй байдаг. Тий. За нэгдүгээрт нь болохоор унтаж чадахгүй байх гэж байгаа. За хүн болохоор орой орондоо орчоод энэ бол 30 минутаас 2 цаг болон түүнээс дээш хугацаагаар бол одоо унтаж чадахгүй байхыг бол хэлээд байгаа. За хоёрдугаарт нь болохоор шөнө олон удаа сэрэх гэж яддаг. За шөнө олон удаа сэрээд ингээд сэрчээд нэг сэрчээд эргээд буцаж нөгөө унтаж чадахгүй байгаа энэ байдлыг бол одоо хэлээд байгаа. Гуравдугаарт нь болохоор ирц сэрэх, өглөө ирц сэрэх. За шөнө одоо хэдэн цагт унтсан байсан ч одоо хамаагүй өглөө бол ирц сэрдэг. Цагаас өглөөд өглөө. Тий, тийгнэ гэсэн үг. За ийм гурван хэлбэрээр бол илэрч байгаа. Тэгэхээр нойр хөдлөл гэдэг бол одоо нойрны эмгэгийн
нэг одоо дотор ордог нэг өвчин болчиход байна шүү дээ. Тэгэхээр нойр хөдлийн шалтгаан нь юу юм бэ тэгвэл тээ таны саяны хэлгээр бол за магадгүй бага цаг өнгөрч юм уу тээ тэр асуудал явсараагаад архаг нойр хөдлийг үүсгэдэг юм байна. Энэ нь өөрөө эргээд яаж нойр хөдлийн эмгэх болж ингэж тээ үргэлж байна. За нойр хөдлийн шалтгаан нь их олон янз байдаг. Хамгийн нэгдүгээр нь болохоор сэтгэл зүйн шалтгаан гэж байгаа. За энэ болохоор одоо ойр дотны хүмүүс нь нас барах эсвэл одоо янз бүрийн одоо сэтгэл зүйн дарамттай байх их мэдчлэн ийм зүйлүүд орж байгаа. За хоёрдугаарт нь болохоор одоо бие махбодын өвчнүүд шалтгаанууд гэж ядг. Энд болохоор бие махбодын янз бүрийн одоо өвчнүүд, жишээлбэл бол одоо чихрийн шижин, зүрх судасны системийн өвчнүүд, за тархалт, за эсвэл одоо чих хамар хоолын янз бүрийн эмгэгүүд их мэт ийм одоо өвчнүүдээс шалтгаалж болно өргөдлөөс үүсч болдог. За гуравдугаарт нь болохоор орчны шалтгаан гэж байгаа гадаад орчны одоо хөрөлийн баг орчны шалтгаан. За энд болохоор одоо хэтэрхий их дууч мэдээ байх эсвэл одоо юу орчин их таагүй одоо тий хийдэх олон хүнийг одоо бөөгнөрсөн байх эсвэл одоо хит халуун эсвэл хит хүүтэн ийм нөхцөлд бол одоо бас одоо нойр хөдлөлийг бий болгож болдог. За дараагийн нэг одоо шалтгаан нь болохоор эмийн янз бүрийн эмийн бодисын хэрэглэнүүд байдаг. За энд болохоор тухайлах юм бол одоо сэтгэл утгалын эсрэг эмнүүд байж гэн за мөн одоо янз бүрийн одоо нойр хөдлөлийг бий болгодог дааврын төрлийн эмүүд за их мэдчилэн ийм одоо эмийн бодисуд бол хамаардаг байгаа. За мөн дараагийн нэг одоо үүсгэх шалтгаан гэх юм бол энэ одоо арх мансурал бодис хэрэглээтэй холбоотойгоор одоо нойр хөдлөлийг үүсч болдог. Арх мансурал бодис гэдэг нь өөрөө эхлээд одоо нойр уухад нойр унтлах нойр сулх үйлчлэгээтэй боловч эргээд энэ маань өөрөө одоо нойр хөдлөлийг бий болгодог ийм одоо үйлчлэгээтэй учраас унтхайхаа өмнө одоо арх сотрол ундааны зүйлийг хэрэглэх нь бол одоо буруу байдаг. А манай зарим хүмүүс яддаг байх хэрэг одоо нойргүй байна гэдэг нь орой унтахтаа 100 грамм уучи тий эсвэл жоохон дар суучи энэ бол одоо нойр юу хүрэлэг энтер гэдэг ингээд юу буруу ойлгоод унтхайхаа өмнө одоо арх сотролонд тодорхой хэмжээгээр хэрэглээд байдаг. Энэ болохоор одоо буруу зүйл юм аа. За мөн дараагийн нэг одоо үсэд өвчин зүйл нь болохоор одоо нөө амьдралын буруу хөвчлүүд байдаг. Тухайлх юм бол одоо унтхайхаа өмнө одоо сайн яадаг тий юу арх сотролонд хэрэглэх за мөн одоо кофе шингэн цай шингэн зүйл одоо цай хэмжээгээр уух инснэр болохоор одоо шинэ шээс хүрнэ мэдээч. Тэгэхээр яг уу шинэ одоо босож бийлснээр олон удаа босснооро бол одоо нойрыг сэргэж нойрыг одоо чанаргүй болгодог байгаа. За мөн одоо амьдралын буруу хөшөөлт одоо унтахын өмнө их хэмжээгээр одоо одоо нөө утас одоо манайхан гэдэг нь шүү дээ утас айгүй хэрэгтэй үздэгтэй дэлгэцтэй ихээр аа байдаг. Эсвэл одоо зарим нь одоо орондоо орсон юм одоо уцаа үзээд ингэ байгаад байдаг. Тэгэхээр уцаснаас одоо ялгарч байгаа тэр одоо хөх туяа болвол дэлгэснээс ялгарч байгаа тэр хөх туяа болвол юм хэд одоо нё тахинд одоо ялгарч байгаа тэр нойрыг дэмждэг мелатонин гэдэг энэ дааврын ялгарлтыг бол одоо эрс бурууж өгдөг. Инснэр бол одоо тухайн хүнд бол нойр хөдлөлийг бий болгодог байгаа. Тэгэхээр энэ буруу амьдралын буруу хөвчлүүдийг бол одоо өөрчлөх шаардлагатай байдаг. За тэгээд өшөө бас амьдралын буруу хөвчлөлт болохоор ерөнхийдөө одоо унтахын өмнө хит их одоо тасгал хөдөлгөөн хийх тийм хүнд ялангуяа хүнд хэлбэрийн тасгал хөдөлгөөнүүд хийх нь эргээд бол одоо нойрыг сэргээх бас одоо нэг хүчин зүйл болдог. За мөн энийг тодруулж асуучлах унтахын өмнө хэр ер нь хитэн цаг минутын өмнө зарим хүмүүс орой ажиллаад дараад фитнест явчаад гэртээ ирээд амжилттай шээ. За тэгэхээр унтахаас бол 2-3 цагийн өмнө ерөнхийдөө бол одоо тасгал хөдөлгөөнүүдийг хийж дуусгасан багш шаардлагатай байдаг. За мөн одоо унтахаас нэг 2-3 цагийн өмнө болохоор хүнд хэлбэр ялангуяа одоо хоол ялангуяа хүнд хэлбэрийн хоолнууд идэхгүй байх. Өөрөө одоо энэ одоо хүнд хэлбэрийн хоолнууд махан бүтээгдэхүүнүүд маань нойронд нойрыг одоо ийм уурын төрлийн бодисд бол одоо нойрыг сэргээх үйлчлэгээтэй байдаг учраас ийм одоо зүйлийг бол хэрэглэхгүй байх шаардлагатай байдаг. Тэгэхээр таны ярианаас сонсохоор одоо энэ нойр хөдлийн шалтгаан нь сэтгэл зүйн шалтгаанаас гадна саяны хэлж байгаа амьдралын хэм маягийн шалтгаан илүү их одоо тий практик дээр тохиолдоод байна уу? Ер нь ингээд энэ нойр хөдлийн тархалттай нойр хөдлийн байдал одоо дэлхийд тахынд манай улсад ер нь ямар хэмжээнд хүрчгээд байгаа вэ? Миний санаж байгаагаар ковидын үед бол нэлээд өндөр байсан санагдаж байна. За нойр хөдлөл бол ерөнхийдөө одоо ганцхан одоо юу манай Монгол улсад үдийгүй дэлхийн нийтэд бол нойр хөдлөлийн асуудал бол маш ихсэн ийм одоо юм байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол нойр хөдлөл юу авч үзэх юм бол одоо Монгол манай Монгол улсын хувьд болохоор 5 хүн дутмын 2013 онд хийсэн одоо
судалгаа байдаг. Энэгээр одоо 5 хүн тутмын нэг нь болохоор нойр гүйцэлтэй байна гэсэн юм одоо судалгаа байдаг. А гэтэл одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагаа гаргасан мэдээгээр болохоор 3 хүн тутмын нэг нь одоо нойр гүйцэлтэй. Тэгээд энийг одоо нойрны асуудлаа зохицуулж чадахгүй юм амьдрж байна гэсэн юм одоо судалгаа байдаг. За тэгээд нойр гүйцлийн одоо тархалтыг ерөнхийдөө аваад үзэх юм бол дэлхийн нэгдүгээр баруун Европын орнууд баруун Европ за тэгээд Америкийн нэгдсэн улс Япон зэрэг улсуудад бол хамгийн өндөр тархалттай гэж одоо юм судалгаа байдаг. За тухайлх юм бол баруун Европт болохоор 37.2%, за Америкийн нэгдсэн улсууд болохоор 27%, Японд болохоор 6.6% буюу хамгийн өндөр тархалттай байна гэсэн юм одоо судалгаанууд байдаг. За тэгээд манай сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төв юм ерөнхийдөө одоо стресс шинжилгээ сэтгцийн эрүүл судлалын клиникт одоо хэвтэж эмчилүүлж байгаа юм одоо хүмүүсийг хүмүүсийн одоо статистик үзүүлэлтээс аваад үзэхэд 2019-с 2023 оны статистик үзүүлэлтийг харахад неврозийн болон одоо биеийн хэлбэрийн эмгэгүүд 2019 онд болохоор 19% байсан бол 2023 онд 21% болж өссөн, өөрөөр хэлбэл 2 хувиар өссөн байгаа. За энэ одоо неврозийн болон биеийн хэлбэрийн эмгэгүүдийн цаана болохоор энэ талаар дандаа юм нойрны асуудлууд явж идэг, нойр гүйцэл явж идэг. За тэгэхээр нойр гүйцэлтэй болчлоо. Тэр хүний амьдралд яг ямар өөрчлөлт гарах вэ? Ямар шинж тэмдгүүд те одоо илэрх вэ нойр гүйцлийн үед? Нойр гүйцэл органик болон органик бус одоо нойр гүйцэл гэж хоёр хувааж үздэг байгаа. За органик бус нойр гүйцэл гэдэг бол ерөнхийдөө сэтгэл зүйн гаралтай нойр гүйцэл хэлж байгаа. За органик нойр гүйцэл гэдэг нь өөрөө бие махбодын өвчний одоо янз бүрийн өвчний суурин дээр одоо үүсэж байгаа ийм одоо нойр гүйцэл хэлдэг байгаа. За тэгээд нойр гүйцэл маань өөрөө одоо янз бүрийн одоо нөгөө эмнэлцэн шинж тэмдгүүдээр илэрдэг байгаа. Тухайлх юм бол одоо нойр хулжих, шүн олон удаас ирэх, эсвэл одоо өнгөц сунддаг. Ингээд унтаад байгаа хэрнээсээ орчноо ингээд мэдрээд унтаад байдаг. Орчондоо болж байгаа дуу чимээ, үйл явдал гэдгийг бол мэдэрч унтдаг. Энийг бол өнгөц сунднэ гэж байгаа. За мөн одоо шүн олон удаас ирэх, эсвэл одоо өглөө ирт сэрэх, цагаасаа ирт сэрэх. За өглөөс босоход ямар ч одоо би амарсан мэдрэмж байхгүй, нойрондоо хансан юм мэдрэмжгүй, ядарсан байдалтай ингэж одоо сэрж ирдэг баг. За ийм одоо шинж тэмдгүүдээр бол нойр гүйцэл маань илэрдэг баг. Амьдралд нь ямар сүрэг? Ба хүн одоо хангалттай нойроо авч чадахгүй, нойр гүйцэлд удаан явснараа энэ бол нойрны өрөнд ордог. А ингээд одоо нойрны өвмөө цаашаа одоо хуримтлагцаар байгаад юм л гэдэг ядралтын үүсгэдэг байгаа. За мэдээч одоо нойр гүйцлээс болоод тухайн хүний одоо ой тогтоолд анхаарал одоо суларч ирдэг байгаа. За ой тогтоолд анхаарал суларснараа одоо юмыг амархан мартах. За эсвэл одоо ямар нэгэн одоо анхаарал шаардсан юм одоо ажилтгийг одоо гүйцэтгэх чадвар болох тухайлх юм бол одоо жолоо барих тийм ээ. Гэхмэтч юм анхаарал шаардсан юм үйлдэлүүдийг гүйцэтгэх чадвар муудснаас болж ямар нэгэн одоо осол эрсдэлт үүтэх юм одоо байдалтай болдог. За мөн одоо нойр гүйцлээс болоод одоо сүлтлийн шинж тэмдгүүд бол бий болдог, илэрдэг байгаа. Тэгэхээр одоо ажлын бүтэмжинд бас нөлөөрч амьдралын чанарт бол одоо зөвхөн нөлөөлдөг. А их одоо нойр гүйцэл удаан явснаас болоод ятгаас илт орсноос зарим хүмүүс болохоор одоо ажиллах үүс юм хийж чадахгүй. Энэ бол одоо ажилласаа гарах хэмжээний ийм одоо сүргүүр дагуулт бол хүргэдэг байгаа. А тухайн хүмүүс маань одоо өөрөө ингээд нойр гүйцлээс шалтгаал өөр тийм аюу шинж тэмдгүүд илэрхээс гадна одоо аюу тийм амархан бухимд уур уцаартай болдог. Тэр уур уцаараа тухайн хүмүүс маань одоо хамт амьдарч байгаа гэр бүлтэй болон эсвэл одоо ажлынхаа хамт олондоо ч юм уу ингээд бухимдлаа гаргах юм одоо бас асуудал гардаг. Тэгэхээр ерөнхийдөө бол одоо бас орчны хүмүүс ч гэсэн бас тодорхой хэмжээгээр нөлөөлдөг. Нойр хүрэхгүй байнгээд түрүүн та нөгөө хэлсэн арх удаг гэж тий. Одоо нойр хүрэхгүй юм чинь надад нэгэнт нойр хүрэхгүй юм чинь утсан оролт яг ингээд сквал за нойр хүрэхгүй юм чинь нойр хүрэх цай ууй сквал нойрны юм уу гэд ингээд нөгөө тайвшруулах үйлчлэгээтэй ч юм уу одоо юм чинь жороор биш олгож молгодог янз бүрийн юм хэрэглэх байдал хүмүүсийн дунд зөнтэй гэдэг. А энэ ер нь хэр тий одоо өрнөлөө үзүүл тэмвэ тэр хүнд ямар эрсдлийг магадгүй би болгох боломжтой. За юу хүмүүс бол ерөнхийдөө нойр гүйцэлтэй нойр гүйцэл бол өөрсдөө ингэж юм шиг хандахгүйгээр
одоо дур мэдэж байдаг. Янз бүрийн нөгөө нойрны эм ч юм уу эсвэл одоо өөр янз бүрийн эмнүүдийг хэрэглэдэг байгаа. За тэгэхээр нойрны эм гэдэг бол одоо тусдаа ийм одоо эмнүүд байдаг. За нойрны эмнүүдийг болохоор ерөнхийдөө болохоор янз дэц биений бүлгийн эмнүүд гэж нэрлэдэг байгаа. Энэ болохоор одоо тайвшиг бол гунтуулах үйлчлэгээд ийм эмнүүд байдаг. Энийг болохоор тусгай одоо эмчин жороор болоод учраас одоо зайлшгүй одоо эмчид нарийн мэдлэг эмчид үзүүлж гэж бол хэрэглэх шаардлагатай байдаг. А гэтэл бол манай хүмүүс яадаг вэ гэхээр ерөнхийдөө одоо нойр хөрхийн тулд юм одоо хашлын юмнууд аягүй хэрэглэдэг байгаа. Шилхэх юм бол одоо нөгөө хашлын юмнууд маань өөрөө одоо тодорхой хэмжээгээр тийж жоохон базрын тайвшруулах үйлчлэгээг нь ашиглаж болох хүмүүс аягүй их хэрэглэдэг байгаа. Эсвэл одоо янз бүрийн байдлаар одоо нөгөө арьс сохторлох ундааны зүйл одоо хэрэглэж гэж унтах ийм одоо юмнууд зүйлүүд хийд үйлдэлүүд хийдэг байгаа. Тэгэхээр энэ маань одоо зайлшгүй одоо нойр хөдлөл байгаа нөхцөлд бол шалтгааныг одоо эхлээд одоо нойр хөдлөл байна уугүй юу гэдгийг бол олж илрүүлэх шаардлагатай. Одоо саний төвний миний хэлдэг тийм ээ. Одоо нөгөө шинж тэмдгүүд ээжтэй. Шалтгаан бол шинэ олгоодаас их эсвэл нойр болж байгаа хөглөө ямарч амарсан мэдрэмжгүй босож ирдэг ч юм уу нойронд хандахгүй байх. За энэ шинж тэмдгүүд хэрвээ байх юм бол энэ юунаас болоод би нойр хөдлөлд байна гэдэг шалтгааныг олох шаардлагатай. Энэ бие махбодын өвчин байгаад нарууд чинь эсвэл одоо ямар нэгэн сэтгэл зүйн шалтгаан байна уу гэдгийг олж тодруулж тэгжээж одоо эмчлэх юм шаардлагатай байдаг. Тэгэхээр ерөнхийдөө одоо сэтгэл зүйн ямар нэгэн шалтгаан байх юм бол одоо тэр сэтгэл зүйн шалтгааныг бол зайлшгүй одоо эмчлэх шаардлагатай. А гэтэл бие махбодын одоо ямар нэгэн одоо юу завар өвчин байх юм бол нарийн мэдлийн эмчид хандаж тэр одоо өвчнийг зайлшгүй эмчлэх шаардлагатай байгаа. За нойрны эмнүүдийг дур мэдэн одоо хэрэглэснээрээ замбрааг хэрэглэснээрээ бол одоо эмэнд одоо донтолд хамаарал дасал бий болгодог байгаа. За тэгэхээр түрүүний миний ярьдаг бензодиазепиний бүлгийн эмнүүдийг болохоор эмчийн залдаар нойр хөдлөлийн үед болохоор 2-3 долооногийн хугацаатаа бол хэрэглэх шаардлагатай байдаг. Урт удаан хугацаар хэрэглэх юм бол энэ маань өөрөө одоо эмийн хамаарлыг бий болгодог байгаа. За тэгээд эмийн хамаарал бий баснаар одоо тухайн хүнд одоо бие сэтгцийн талаас одоо тавгүй байдал үүсэх биеийн талын олон одоо завируд илрэх ийм одоо шинж тэмдэглэлд байгаа. За тэгээ нойрны эмийг бол одоо ингээд хэрхэж яагаад гинж цогсоож болохгүй. Тэгэх юм бол энэ маань нойроо одоо нөгөө өгөөлөх хам шинж гэж юм илэрдэг байгаа. За ингэснээр бол одоо тухайн хүний сэтгэл санаа тавгүй болох толгой өвдөх тий гих мэдчилэн ийм одоо завируд илэрдэг байгаа. Тийм учраас ашиггүй одоо эмчид хандах шаардлагатай байдаг. Органик бос буюу нөгөө сэтгэл зүйн шалтгаантай нойр хөдлөлийг тий яаж оншлож яаж эмчлэх вэ? За ерөнхийдөө эхлээд бол одоо нойрны эмгэг байхаа хэсгийг оншлоход бол одоо асуумжаагаар одоо ерөнхийдөө юу байна? Шинж тэмдгүүдийг бол нойрны ямар нэгэн одоо нойр хөдлөл байна уу гэдэг эхлээд тэгээд дараагийн дугаарт нь болохоор одоо шалтгааны нолоо тодруулчихна. Ингээд одоо шалтгааны эсрэг эмчилгээ хийх юм. За хэрвээ одоо сэтгэл зүйн шалтгаан байх юм бол сэтгэл зүйн эмчилнэ. Бас одоо эмийн болон сэтгэл зүйн юм аргуудаар эмчилдэг байгаа. За эмийн эмчилгээ нь болохоор сая ерсэн эмчилгээний төсөвчтэй. За сэтгэл зүйн эмчилгээ хийх юм бол ерөөхдөө одоо тэр нөгөө сэтгэл зүйн шалтгааны эсрэг эмчилгээ хийх. Сэтгэл зүйн шалтгааныг одоо арилгах сэтгэл зүйн эмчилгээ хийдэг байгаа. За энд болохоор одоо тайвшруул хамсуулын төсөлүүд байж гэн. За тэгээд йог байж гэн тий. Гэх мэтчлэн ийм одоо юм сэтгэл зүйн агуул хэрэгтэй. Тэгэхээр энэ хүн сэтгэл гутрах асуудлаасаа болоод нойр хөдлөлтэй байна уу? Эсвэл бол нойр хөдлөлтэй явснаас бас удаан явснаас болоод сэтгэл гутрал үүсэж байна уу? Тий. Энийн хамаарал нь яг ямар очиртай бэ? Тэг. Ерөнхийдөө болохоор нойр хөдлөж өөр удаа үргэлжлэх сэтгэл хөдлөлийг бий болгохны бий болгохдгийг эрсэлттэй байхгүй юу? Тэгэхэд нөгөө талаас болохоор одоо сэтгэл хөдлөх эмгэг үү штэ. Тэр одоо ямар нэгэн сэтгцийн эмгүүдийн одоо нэг шинж тэмдэг одоо гол илэрдэг шинж тэмдгийн нэг нь болохоор өөрөө нойрны өөрчлөлт гэдэг нойр хөдлөлийг илэрдэг гэсэн үг. Тэр энэ хоёр бол хоорондоо харилцан уялдаатай. Алин ч хэлээгээ бий болгож болно л гэсэн үг. Хувь хүн өөрийнхөө зүгээс хичээгээд ямар нэг алхам хийгээд энэ нойр хөдлөлийг шийдвэрлэх боломжтой юу? Ямар тохиолдолд заавал эмчийн тусламж хэрэгтэй вэ? За ерөнхийдөө бол одоо нойрны юм дэглэм гэж байдаг. За нойрны дэглэм гэдэг бол тухайн хүн одоо сайн унтаж амархын тулд одоо тодорхой нэг цагт орой унтаж өглөө одоо тодорхой нэг цаг
багт босчих юм бол тогтмол их юм бол нойрны юм дэглэн бий болдог байгаа. За тэгэхгүй бид нар яадаг вэ гэхээр нэг өдөр эрт унтаал, нэг өдөр нь одоо орой унтаал тий, нэг өглөөний эрт усаал, нэг өглөө нь аюу оройтойч усаад ингээд байдаг. Тэгэхээр энэ бол нойрны одоо тогтсон дэглэмийг бий болгодог байгаа. За тийм учраас одоо нойрны дэглэм гэдэг юм одоо анхаарах шаардлагатай байдаг. За ерөнхийдөө бол одоо шөнө хүн бол 23 цагаас өмнө зайшгүй одоо унтаж амрах юм шаардлагатай байдаг. Яагаад гэж юм гэхээр 23 цагаас өмнө одоо орондоо орж унтсанараа энэ одоо тархинд одоо хүний биед ач тустай юм одоо дааврын бодисууд бол маш хэмжээгээр бол ялгардаг байгаа. Энэ болохоор 23 цагаас өмнө илүү хэмжээтэй ялгардаг учраас энэ цагийн цагт бол ерөнхийдөө хүн бол орондоо орж унтсанараа аюул сайхан одоо амрах юм одоо боломжийг бий болгож өгдөг. А тэгэхээр 23 цагаас шөнийн тэг тагаас цагаас өмнө унтсан нэг цагийн нойр бол шөнө дундаас унтсан 2 цагийн нойртой одоо тэнцдэг гэсэн юм юу судалгаа байдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол зайлшгүй хүмүүс 23 цагаас одоо өмнө одоо унтах шаардлагатай байдаг. За тэгээд сайн одоо унтаж амархын тулд одоо хүн ямар юу дараах хэд хэдэн одоо зүйлүүдийг бол анхаарах шаардлагатай байдаг. Хамгийн нэгдүгээр нь болохоор шөнийн цагаар унтах. Шөнийн цагийн нойр гэдэг бол өдрийн цагийн нойрыг хэзээ ч одоо нөхөж өдрийн цагийн нойр шөнийн цагийн нойрыг хэзээ ч нөхөж чаддаггүй. Шөнийн нойр гэдэг бол маш одоо чухал нойр байдаг. Тийм учраас бол хүмүүс бол зайлшгүй шөнийн цагаар унтах шаардлагатай байдаг. За хоёрдугаар нь болохоор унтах цагийг одоо өөртөө бий болгож явах шаардлагатай байдаг. Төрөний миний ярьдгаар бол насан турш хүн хоног 6-аас 8 цаг унтах шаардлагатай гэж ярьсан тийм ээ. Тэгэхээр одоо энэ 6-аас 8 цаг одоо унтах энэ цагийг бол шөнийн турш бол зайлшгүй одоо энэ хэмжээнийх нь нойрыг бол зайлшгүй авчих шаардлагатай. Ингэснээр хүн одоо нойрны дутагдалд орохгүй юм байх боломжтой байдаг. За дараагийн нэг одоо анхаарах зүйл хэм бол одоо унтаж байгаа унтах орчин маш их орчин дээр анхаарах шаардлагатай байдаг. За энэ одоо орчин ямар байх вэ гэхээр унтлагын бол өрөө бол ерөнхийдөө аюу дуу чимээ багтаа тий температур нь аюу одоо нэг 20-24 хэм байх нь бол хамгийн их тохиромжтой гэж үздэг. Тэгээд чимээ шуугаа багтаа харанхуу дуу ийм одоо байхаар ингээд зохион байгуулагдсан байвал их тохиромжтой байдаг. За хит их одоо халуун нөхцөлд юм уу эсвэл хит их хүйтэн нөхцөлд бол одоо хүн тайван унтаж амар чаддаггүй. За мөн дээрэс нь одоо тэр юу харанхуу байхгүй хит их хурцтад гэрэлтэй байх юм бол энэ мань өөрөө одоо нэг тархинд ялгарч байгаа мелатонин гэдэг нойрыг дэмждэг энэ дааврыг одоо дааврын ялгалтын эрс бууруулж өгдөг. Ингэснээр бол одоо нойр хөдлөлийг бас бий болгодог учраас одоо энэ дээр болоод анхаарах шаардлагатай байдаг. За тэгээд одоо эдгээр зөвлөлүүдийг хэрэглээд тий үр дүнгүй байгаа нөхцөлд нойр хөдлөл бол цаашаа үргэлжлээд байгаа нөхцөлд бол зайлшгүй мэрэгжлийн эмч хандах шаардлагатай. Тэгээд нойр хөдлөлийг чинь дагалдаж өшөө бас дээрээс нь зайлшгүй сэтгэл готрол сэтгэл түгшэлт гарч идэг. Тэгэхээр одоо нөгөө нойр хөдлөлийг дагалдаж гарч байгаа сэтгэл готрол сэтгэл түгшэлтийг бас имэр имчилнэ гэсэн үг, сэтгэл зүйнхээ имэр имчилнэ гэсэн үг байхгүй. Тэгээд зарим хүмүүс одоо ингэдэг швэ нэг нэг удаан нүргэлт явцсан хүмүүс чинь орой болохоор одоо өнөөш нь унтаж чадахгүй бол яана гэсэн юм айцтай болчихдог. Тэгэхээр ерөнхийдөө одоо тэр дагалдаж гарч байгаа сэтгэл хатрал сэтгэл түгшлтийг бас тодорхой хэмжээгээр сэтгэл зүйнхээ имэр давхар имчилнэ гэсэн. Тэгэхээр сэтгэл эрүүл мэндийн үндэсний төвийн энэ стрессийн шалтгаан сэтгцийн эмгэг судлалын клиник ер нь эрэгтэй ямар чиглэлээр хэрхэн тусламж үйлчилгээ үзүүлдэг вэ? Та ярилцлага төгсгөлдөөс басхийнхаа талаар товчхон мэдээлэл өгөөч. За манай стрессийн шалтгаан сэтгцийн эмгэг судлалын клиник маань ерөнхийдөө 33 ороор ажилладаг ийм одоо клиник байгаа. За энд болохоор голтой сэтгэл зүйн тулгымцаа асуудалтай нойрны эмгэгтэй стрессийн гаралтай одоо эмгэгтэй ийм одоо хүмүүс бол голтой хөвтөж эмчилүүлдэг. За манайх болохоор эмийн болон сэтгэл зүйн эмчилгээг бол хийдэг байгаа. Жилээс жилд ингээд аваад үзэхэд бол одоо манай клиник сандаж эртний эмчилүүлж байгаа хүмүүсийн тоо бол одоо нэмэгдэж байгаа. Энэ нь бол маш их байдаг. За тэгээд хэрвээ шаардлагатай танд ямар нэгэн сэтгэл зүйн тулгымцаа, нойрны болон сэтгэл зүйн тулгымцаа асуудал байх юм бол манай одоо сэтгэл эрүүл мэндийн үндэсний төвд аа хандаж одоо зөвлөгөө авч олно. Мөн одоо 1800 2000 гээд одоо мэдээлэл зөвлөгөө дууцаагаа тэнд бол сандаж мэдээлэл зөвлөгөө авч олно гэж хэлье. За баярлалаа танд. Тэгэхээр бидний хүрэлээд илээ авч иргэд сонсогч үзэгчдэд зөвлөгөө мэдээлэл хүргэсэн танд баярлалаа. Ажилт амжилт хүсье. За баярлалаа. Хамтрагч